Сайн байна уу? За, энэ удаагийн бичлэгээр та бүхэндээ Америкийн алдарт Apple компанийг үүсгэн байгуулагч Стив Джобсын амьдралын болон бизнесийн гайхамшигт түүхийг хүргэхээр бэлдсэн байгаа. За, тэгээд та бүхэн маань бичлэгээ дуустал нь үзээрэй. Apple компанийг үүсгэн байгуулагч Стив Джобсын түүх. Personal компьютерийн үйлдвэрлэл борлуулалтын салбар дахь анхдагч Apple компанийн үүсгэн байгуулагч Америкийн алдарт бизнесмен тэр бумтан Steve Jobs их сургууль төгссөн диплом тэрч байтугай дунд сургуулийн боловсрал эзэмшснэг илтгэх гэрчлэгээгүй нэгэн байв. Цахиурийн хүндийн хүлен зөвшөөрөгдсөн хүмүүс болох докторийн тэтгэлэгтэй олон менежерүүдийн түүнд хэлсэн зүгээр л энгийн ажил хий, уран сэтгэмжтэй зөвнөлт байх хэрэггүй гэсэн зөвлөгөөнөөс зөрж чадсан юм. Jobs тэдний хэлснийг сонсгоо байсан бөгөөд ирээдүйд personal computer-ийн эрин болно гэдэгт итгэж байлаа. Тэр үед personal computer-ийн зах зээлийг тооцоолон бодох машины хүчин цэцэглэж буй бизнестэй адилдахч байв. Үнэхээр л тооцоолон бодох машины үйлдвэрлэл 30 жил тэмүүлж байсан тэр зүйлд personal computer-ийн зах зээл ганцхан цагийн дотор хүрсэн л гол ялгаа норшдог. Стив Джобсын хүслээр нэгэн шин чиглэл бий болсон бөгөөд хүн төрөлхтний ажил тооцоондоо хэрэглэж байсан аргачлалууд бүрмөсөн өөрчлөгдсөн юм. Түүний холч хараа итгэл үнэмшил эрсдлийг үлтоох шийдэмгий зан зэрэг нь түүнд 5 жилийн дотор худалдааны хэмжээ нь 30 тэрбум долларт хүрсэн бизнесийг авчирч байжээ. Стив Джобс 1956 оны 2-р сард Калифорни муж улсын Маунтан Вьюд буюу одоогийн Цахиурийн хүндийн хэмээн нэрлэгдсэн газар нутагт төрчээ. Хожим нь энэ газар бичил компьютерийн үйлдвэрлэл хөгжсөн юм. Стив хүүгийн биологийн их ганц бие аспирант оюутан Жоно Шибл хүүхдээ тэжээх боломжгүй улмаас хүүхэдгүйхос Пол ба Клара Джобсын гэр бүлд жаал хүүдээ сайн боловсрал олгоно гэсэн амлалтыг нь аван өрчлүүлжээ. Түүнийг сургуульд суралцж байхад гэр бүл нь Сан Франциско хотоос холгүй хэм байх Лос Гатос хэмээх газар руу нүүжээ. Баг байхасаа л Стив янз бүрийн техник хэрэгслүүд хэрхэн ажилтгийг сонирхож эхэлсэн бөгөөд ахлах ангитай электроникийг илүү шимтэн сонирхох болжээ. 7 хоног бүр тентхийн Хьюлет Пакардын салбарын инженерүүд ахлах ангийнханд лекц уншдаг байсныг нь Джобс алгасалгүй сонсдог байв. Нэг удаа түүнд сургуулийн техник электроникийн хичээлд нь радио холбооны сэлбэг хэрэг болоход Стив шууд Билл Хьюлет руу уцтахаар шийджээ. Компанийн ерөнхийлөгч Джобсын зорилгодоо хүрэх гэсэн эрмэлзлийг нь өндрөөр үнэлэн, түүнд шаардлагатай сэлбэг хэрэгслийг гаргаж өгснөө зэрэгцээ, зууны амралтаараа хийх ажлыг нь хүртэл олж өгч тослов. Сургуульд байхдаа Джобс ахлах ангийнхантайгаа харьцах дуртай байлаа. Тэдний нэг нь түүний амьдаа Стивен Вознак байсан бөгөөд тэд олон жил нөхөрлөжээ. Тэд хоёулаа электроникт сонирхолтой байсан тул элдв үдршлэг хүлийн авалтанд очдог гэн бусдыг гайхшруулдаг байв. Электрон радио сонирхогч найзуудын анхны амжилт бол хялбархан төхөөрөмж байсан бөгөөд тэдгээрийн ирээдүйн хамтарсан бизнесийн үндэс суурийг тавьж өгөв. 1971 оны Esquire сэтгүүлийн нэгэн дугаарт хэвлэгдсэн хөх хайрцагны нууц нартай нийтлэлийг уншсан Jobs Wozniak 2 Bell утсан харилцааны компаний хамгаалалтыг эвдэн үйлчлэгийг нь үнгүй ашиглах боломжтой төхөөрөмжийг хийхээр шийджээ. 4 сар ууггүй хөдөлмөрсөний дараа тэд нэр хүндтэй техник электроникийн сэтгүүлийн схемийг ашиглан нэгэн сигнал дамжуулагч генератор бүтээсэн байна. Сэлбэг нь $40 үнэтэй байв. Jobs шаардлагатай зардлыг даахаар болж харин ашгаа тэнцүү хуваана хэмээн Wozniak санал болгожээ. Ийхүү найзууд тус бүрийг нь $150 үнэлсэн 200 гаруй ийм төхөөрөмжийг борлуулж чаджээ. Аз улахад тэд баригдсангүй. Жилийн дараа утсан холбооны компани өөрийн системийн хамгаалтыг боловсронгуй болгосон тул хөх хайрцагнууд хэрэгцээгүй болсон юм. Эхнэр нөхөр Jobs ч хүүд нь өндөр боловсрал олгоно гэж хэлсэн амандаа хүрч 1972 онд 17 настай Стив Хог Портленд дэх Рид коллежид оролцсон боловч эхний удаа суугаад л тэндээсээ өөрийн хүсэлтээр гарсан юм. Тэрээр ингэх болсноо сургалтын төлбөрт эцэг эхийнх нь хамаг хурааж хоромдлуулсан мөнгө урсаж харин Стив өөрөө сургууль түнд юу өгч байгаа, юу нь сурах хэрэгтэй эсгийг ойлгохгүй байсан гэдгээ тайлбарлжээ. Амьдралдаа гаргасан хамгийн сайн шийдвэр энэ байлаа хэмээн хожим нь тэр дурссан байдаг. Сургуулаа орхисон Jobs жил хагас хэртэ коллежид чөлөөт сонсогчоор хичээлдсэн. Колони шилтүүн хоолныхаа мөнгийг олж, ангийнхаа хүүхдүүдийн нийтийн байрны шалан дээр хоног туурвалдаг байлаа. Jobs оюутны хотхонд амьдрахдаа зэн буддизм хамтарлын үзэл санаа зэргийг судлан өөрийн гэсэн багштай болжээ. Тэрээр өөрийн бие хүнийг уламжлалт ёс заншил хийх хоосон зүйл амьдралын өвөрмөц хэм маягаас ирж хайх болов.
Энэ бүхний эцэст тэр өөрийгөө бизнест амжилт олох, хувь тавилантай гэдгээ олж мэдв. Мөнгөнд дуусан Jobs гэртээ хэрэгж ирээд тууштай хийх ажил хайж эхэлсэн гэдэг. Ингээд нэгэн ажлын зарын дагуу Atari хэмээх шинээр байгуулагдсан компанийн 40-р ажилтан болжээ. Компани доторх уур амьсгал харьцангуй чөлөөтэй байсан боловч Jobs тэнд хөлөө олсонгүй. Зан аран шингийн хувьд тэр санаачлагч нэгэн байсан тул компанийн бусад ажилтан түүнийг их цантай ичгүүргүй нэгэн гэдэг байв. Atari-д ажиллаж байхдаа Jobs хамт ажилладаг бараг бүх хүмүүсийг өөрийн эсрэг болгосон байлаа. Тэг хэдл тэр жинхэнэ удирдахч зангаа гарган тэдний ажилд зогсоо цайгүй оролцох болжээ. Jobs байнга л хаашаа шуфтслан толгойтой хүснэ өргөж гсэн явдаг байв. Нэг удаа түүний дараг Эл Олкорн Steve Jobs-ыг дуудан шүнийн ээлжинд ажилуулахар болж түүнд ханыг нураа химих тоглоомын схемийг бүтээхт алхур өгчээ. Тэр энэ ажлыг бийдан хийхээр төлөвсөн боловч ганцаараа барахгүй гэдгээ ойлгов. Тиймээс Jobs тусламжирын сургуулийн хуучин анд Wozniak-тай хандчээ. Тэр үед Wozniak Hewlett-Packard компанид бичил эсхэм хариуцсан инженерээр ажиллаж байв. Найз нь ч туслахаар болжээ. Ажилтан тусалсных нь хариуд Jobs найздаа шагналын мөнгөнийхөө талыг өгөхөөр амласан бөгөөд тэр нь $700 байлаа. Steve ийм хүнд ажлыг ганцаар гүйцэтгэж үнэхээр чадахгүй байсан. Jobs хийсэн ажлаа Atari-д зарснаар би өөрийн $350-ыг авна гэж бодоод тоглоомыг хийсэн. Хэдэн жилийн дараа л үнэн хэрэг дээрээ Jobs 700 биш, харин $70,000 авсан болохыг нь би мэдсэн хэмээн хожим Wozniak ярьсан байдаг. Мөнгө аваад Jobs ажлаа хайсан бөгөөд Oregon-д байх ферм дээрх өөрийн хамтрал руу явв. Wozniak ч айл сургуульд сурч байхдаа схем техник сонирхдаг байсан учраас Avista-г залуу хэлбэрхэн гихч нь анхны микрокомпьютерийг хөсөрсөн байна. Түүнийг үйлдвэрлэх эрхийг тэр Hewlett-Packard-ийн удирдлагад санал болгосон боловч компани ийм техник үйлдвэрлэх сонирхолгүй байна хэмээн татгалзжээ. Wozniak татгалзсан хариугч үг дуугүй хүлээн авав. Харин энэ санааг нь маш их боломжтой гэдгийг ганцхан Jobs л үнэлжээ. Тэр энхүү төхөөрөмжийн хэвлэх эрхийг орон нутгийн компьютерийн клубын гишүүдэд болон бусад электроник сонирхогчдод худалдах саналийг тавьсан байна. Jobs энхийн тулд 1976 оны 4-р сард өөрийн пүүсийг үүсгэн байгуулах саналийг тавив. Тэр нэрийг нь ч бодож олжээ. Утасны лавлахад компаний нэрээ Atari-гийн дээр бичүүлэхийн тулд Jobs өөрийн компанийг Apple Computer гэж нэрлэхээр шийджээ. 1977 оны ихэр түүнийгээ бүртгүүлжээ. Эхний 100 их автан хийхийн тулд мөнгө хэрэгтэй байсан тул Wozniak шагналд авсан өөрийн тооны машиныг $500-аар худалдав. Харин Jobs ханыг нураа тоглоомоос авсан хөлснийх нь $50,000 дансанд нь үлдсэн гэдгээ мэдэгдэхгүй тулд өөрийн Yambi Volkswagen загварын ачааны тэргээ худалдсан бөгөөд ингэснээр үйлдвэрийн ашигын талыг авах боломжийг хангажээ. Компьютер сонирхогчдын клуб энэхүү шинэ бүтээлийг нь чимээгүйхэн хүлээн авчээ. Харин электрон сэлбэг худалдаалдаг 3 дэлгүүртэй Пол Терел хэмээх хүн сонирхож байгаа илэрхийлв. Гэхдээ Пол өөрт нь хагас боловсруулсан бүтээгдэхүүн бус, харин бэлэн бүтээгдэхүүн хэрэгтэй гэдгийг хэлсэн байна. Бэлэн болгосон нөхцөлд тэр 50 ширхэг бичил компьютер авахар болжээ. Jobs-ийн хувьд энэ нь бурхны хишиг хүртэхтэй адил санагдаж байсан боловч хүнд хэцүү ажил байв. Тэд зээл авч $25,000-тай болоод хавтан хевлэн угсрах ажилдаа оржээ. Jobs-ийн эцэг эхийн гаражийг тэд угсрах цех болгосон бөгөөд гэрийнх нэгэн ч ажилдаа туслуулахаар ятгах дөнгөчээ. Түүний охиндуу тэмдэг тавьсан хэсгүүдэд конденсатор болон резисторуудыг англин сурлуулж байсныхаа хүсэнд хавтан болгоноос $1 хөлс өгч байв. Ингээд ажиллахдаа нэг цагт 4 хавтан угсарч сурсан бөгөөд хажуугаар нь телевиз ч үзэж амжтдаг байлаа. Найзууд угсралтын ажиллаа дуусгаар болоход Пол Терел авсангүй. Учир нь техникүүд Corpus клавиатур програм хангамж диск болон програм цолгах өөр хэрэгсэлгүй их хавтан төдийл байв. Дэлгэцч байсангүй. Гэсэн хэдий ч Терел зохион бүтээгчдтэй тооцоогоо хийж дүнгсэн бөгөөд Corpus хийдэг мэрэгжилтнийг бидэн хөлсөр ажилласны эцэст саялнаг компьютерууд дүртөрхөө олж авчээ. Гэвч Apple-ийн анхны бичил компьютерууд түүний дэлгүүрийн лангуун дээр удаан гихчин тоосонд дараатай хэвтсэн юм. Үүний үр дүнд залуу бизнесмэнүүд нэг жилийн дотор ердөө 200 орчим өөрсдийн бичил компьютерийг борлуулж амжав. Wozniak авиаслог инженер байсан боловч сайн бизнесмен биш байлаа. Харин Jobs шууд утгаараа Apple-ийн компьютерийн зохион бүтээгч биш боловч түүний Wozniak-ийн гайхалтай техникийн санааг хэрэгжүүлсэн нэг ёсны загалмайсан эцэг гэж болно. Хэрв Терел энэ төслийг хөгжүүлэхэд хүч чармайлтаа дээд зэргээр гаргаагүй бол персонал компьютерийг өөр хувь заяа хүлээж байхасан биз. Хожим нь Apple-ийн хэвлэлийн төлөөлөгчөөр ажиллаж байсан Маккена персонал компьютерийн үйлдвэрлэлийн хөгжилд оруулсан Jobs-ийн хувь нэмрийг өндрөөр үнэлсэн нь тохиолдлын хэрэг биш юм.
Тэрээр би Wozniak-ийг сайн компьютер хийснийг нь үгүйсэхгүй. Гэхдээ Jobs байгаагүй бол энэ машин дэлгүүрийн лангуун дээр өнөөдрийн хүртэл хэвтэж явах байсан хэмээн үгүйсэн байдаг. Мэргэжилтнүүд Apple нэгт итгэхгүй байсан нь түүний өмнөх компьютер буюу 1974 онд бүтээгдсэн Altair 8080 гадаад програмыг ашиглах боломжийг олгодоггүй. Техникийн сул талтай байсантай нь холбоотой байж болох юм. Apple нэг хэрэглээний програмчлалтай функцийн хувьд тэр үеийн персонал компьютеруудын стандартад нийцсэн анхны компьютер байсан хэдий ч мэргэжилтнүүд түүний дэвшилттэй талуудыг зөв ясаар үнэлэхгүй байлаа. Jobs Wozniak 2 ялангуяа IBM-ийн зүгээс давшилтанд байн өртөж байв. Гэвч тэдний гол гавья нь бусад мэрэгжилтнүүдийн үзэл санаанд автлахгүйгээр өөрсдийн замаар явсан явдал юм. Удалгүй Jobs өөрийн авьяасыг нээж удирдан зохион байгуулагч эрч хүчний их усүр гэдгээ ойлгов. Үйлдвэрлэл явуулахад шаардлагатай хөрөнгийг олохын тулд Jobs шинээр байгуулагдж буй бүс компаниудад санхүүжилт хийдэг алдартай хөрөнгө оруулагч гэгддэг Дон Валентайнд хандсан байдаг. Гэвч джинс сандал өмссөн урт ширэлтсэн үстэй бохор Jobs-ыг хараад тэр шууд татгалзсан хариу өгчээ. Харин Intel компанийн маркетингийн менежер асан Майк Маркула гэгч хүн тэг ширхтээгээр хамтран ажиллахыг зөвшөөрч хувиасаа 250 сая долларын хөрөнгө оруулалт хийхээр болов. Ноён Маркулагийн тусламжтайгаар Apple компани Америкийн банкнаас зээл аван үйл ажиллагаагаа явуулжээ. Apple нэгийг мэрэгжилтнүүд хүүхдийн тоглоом битэр хүлээн авсан бол харин 1977 онд зохион бүтээсэн Apple 2 клавиатур, видео монитор, диск уншигч, тэжээлийн блок зэрэгтэй байсан нь зах зээл дээр маш эрэлт хэрэгцээтэй болжээ. Apple-ийн гол өрсөлдөгч болох хүчирхэг IBM үүнээс хойш өөрийн загвараа Apple-ийг дурайсан стандартаар үйлдвэрлэх болно хэмээн мэрэгжилтнүүдийн дийл нэх нь үзэж байв. Гэвч харамсалтай нь Jobs-ийн хувиа хичээсэн байдал удирдлагын ихэмсэг хэв маяг нь ийм загварын компьютерт бүтээхэд саадуулжээ. 1980-ад оны дунд үед Jobs өөрийн стратегийн алдаануудаа ойлгож ухаарсан боловч хитрхийн оройтсан байлаа. Хэрэг Apple алсын хараатай ажилласан бол өнөөдөр персонал компьютерийн зах зээл дээр ноёрхлоо тогтоох нь гарцаагүй байсан хэмээн Ландрам нэгэнтэй өгүүлсэн байна. Apple компьютерийг үүсгэн байгуулж байхдаа Jobs томоохон компанийг удирдах ямар ч туршлагагүй байлаа. Тийм учраас 1977 онд тус компанид хөндлөнгийн менежерүүдийг урьж ажиллуулж байв. Удирдлагын тэргүүнээр Маркула харин ерөнхийлөгчөөр Майк Скотт томлогдов. Тэд бизнес төлөвлөгөө, зохион, маркетингийн судалгаа явуулан хөрөнгө оруулалтыг ирж хайж байлаа. 1980-ад оны эхээр Майк Скотт компанийг хуваасан боловч Jobs-ыг удирдлагад оруулах талаар бодсон чгүй. Jobs ч уурсан гэж чихтэйхэн. Компанийн дотор үүссэн үзэл бодлын зөрчилдөн эцсийн дунд Скоттийг огцорсноор дуусгуур болж захирлуудын удирдлагын тэргүүний албан тушаалыг Jobs төгчээ. Jobs ч тэр даруй өөрийн удирдлагын хэв маягийг хэрэгжүүлэх болов. Гэсэн хэдий ч Apple компьютер 4 жилийн хугацаанд ихээхэн амжилтанд хүрсэн байсан бөгөөд 1980 оны ихэнхэд Apple 2 компьютер 130 мянган ширхэг барлагджээ. Улмаар 1982 онд худалдааны хэмжээ 700 мянган ширхэгт хүрв. Ингэснээр Apple персонал компьютерийн зах зээлийг тодорхойлогч болжээ. Тэдний нэг ширхэг хувьцаа 22 долларын үнэтэй байсан бол хувьцааны мөнгөнд оногдох орлогын түвшнэр Jobs-ийн пүүсийг 30 жилийн өмнө цэцэглэн хөгжиж байсан Ford-ийн үйлдвэртэй харьцуулж болохоор байлаа. Apple Fortune 500 хит парадад дээгүр байрыг дэлхийн бусад компаниудаас хурдан эзэлсэн юм. Альч талаараа хэрэглэхэд эвтэйхэн тэдний бүтээгдэхүүн график болон текст редакторуудын зах зээл дээр ноёлох болжээ. Гэтэл 1980-ад оны ихэр Jobs-ийн компанид анхны бүтэлгүйтлийг авчирв. Найдвартай ажиллахыг хангаагүй улмаас Apple 3-ийг хэрэглэгчд буруутгсан бөгөөд шин загварын 14 мянган компьютерийг техникийн дагуу дулмаг байдлын улмаар эргүүлэн татжээ. Үүнээс гадна IBM зах зээл дээр өөрийн харьцангуй чанартай персонал компьютерийг гаргаж ирсэн нь тэр даруй энэ салбартаа стандартыг тодорхойлогч Apple-ийн хүчтэй өрсөлдөгч болсон байна. Ингээд Jobs шинэ компьютер гаргахаар шийджээ. Түүнийг нь гаражийн онжилуудад буцаж очсон компьютер гэж нэрлэв. Захирлуудын зөвлөлийн дарга болон төслийн удирдагч байсан тул Стив хамт ажиллагчдийнхаа зүгээс эсэргүүцэлтэй бараг тулгарсангүй. Тэрээр өөрийн бүх хүчээ Macintosh компьютерийг зохион бүтээхэд зарцуулав. Macintosh сая хүмүүсийн ажлын хэв маягийг өөрчлөн гэж тэр үзжээ. Jobs өөрийн энэ төсөөлөлтөө бат итгэн ажилтнуудаа бүрэн дайчилж ажиллуулж байв. Үүний зэрэгцээ компанийн хэсэг мэрэгчлэнүүд Лайза компьютерийг зохион бүтээхэд шамдаж байлаа. Тэдний ажил харьцангуй хурдан урагшилж байсан тул Jobs мөрийнхөө 50,000 долларыг тэдэнд алджээ. Лайза компьютер анх 1983 онд олон нийтэд танилцуулагдсан бөгөөд танилцуулах хэвлэлийн бахурал дээр Jobs энэ компьютерийг технологийн шин хувьсгал гэдгийг онцлон хэлв. Гэвч Apple компанийн энэхүү анхны график компьютер мөн л алдагдал хүлээжээ. Энэ компьютерийн эзэн болохын тулд 100,000 долллараар хитвчээ нэмэглэх цөөн хідэн хүн л байлаа.
Jobs түүнийг 2-3 дахин хямдар авахыг санал болгосон боловч 1983 онд компанийд шинжилсэн загварыг талилуулсан бөгөөд түүний үр дүнд эхний жилд 20 мянган ширхтгийг борлуулжээ. Гэсэн ч компани үрдийн адил Apple 2-ын борлуулалтын дээр л оршин тогтнож байв. Тэр энэ загварынхаа хүчинд 1 тэрбумыг олсон байлаа. Загварыг сайжруулах ажил зогсоо цайгүй хийгдсээр байв. Түүний шинэ бүтээгдэхүүн болох Macintosh зах зээл дээрх компанийн байдлыг сайжруулна гэдэгт Jobs итгэлтэй байв. Ингээд энэ загварын компьютерээ 1984 онд олон нийтэд дэлгэн үзүүлсэн юм. Тэр нь 2 стандарт програм 128 килобайтын санамжтай бөгөөд хэрэглэхэд энгийн хялбар байлаа. $2,500 үнээр түүнийг хялбархан худалдаж авах боломжтой байв. Гэхдээ Office-д ашиглахад Macintosh хэд хэдэн дутагдал байжээ. Үйлдвэрлэлийн систем хэрэглэхэд хэцүү, дээр нь компьютер удаан, програм хангамж нь муу, мөн IBM-ийн personal компьютертэй холбох боломжгүй байсан тул Macintosh-ийг тодорхой худалдан авахчид сонирхохоос бус ажил хэргийн хүмүүсийн нэрэлт хэрэгцээг бүрэн хангаж чадахгүй байлаа. Jobs хэдийгээр удирдлагын дарангуйлагч гийн хэв загвараар амжилтанд хүрсэн ч олон тооны дайснтай басан юм. Энэ нь эрч хүч цалгсан хүн сурталтай удирдагчдын уур хилэн бадруулж байсан гэдэг. Дээр нь Jobs-ийн дэндүү өөртөө ихтэй байдал нь компани дотор илүү асуудлыг үүсгэв. Тэрээр Apple 2-ыг зөвхөн бизнесмэнүүдэд зориулагдсан персонал компьютер гэж үзэхгүй байсны дээр ажиллаж байсан менежерүүдэд элдвэр шахан хавчиж байжээ. Ингэж Jobs гүйтгэх албаны даргын хуваар Apple компьютерийн ашиг сонирхолд хашлах болсон тул компанид хэрэггүй болсон юм. Түүний үйл байдал нь ямар ч байгууллагыг буснуулах шинжтэй болж ирэв. 1983 онд компанид Джон Скали ирснээр өөртөө дэндүү ихтгэлтэй Jobs-ийн төгсгөл ирсэн гэхэд болно. Түүнээс судалгүй Jobs-ийг Apple-с халжээ. Тэрээр өмнөх нь Pepsi Cola компаниас өөрөө гуйж байж Apple-д авчирсан шинэ гүйцэтгэх захирал Джон Скалитай ааш цангаар таараагүй хэрэг. 1985 онд захирлуудын зөвлөл Скалид ихтгэл үзүүлж Jobs гудамжинд гарчээ. Хожим Jobs энэ нөхцөл байдал нь тэр амьдралынхаа хамгийн чухал шийдвэрийг гаргахад түлхэц өгсөн үйл явдал байлаа хэмээн ярьсан байдаг. Түүний хувийн арлага тэр үед $486,000-тай тэнцэж байлаа. Зүгээр сууж чаддаггүй Jobs-ийн олны дунд нэр хүндээ барж хаашаа ч хамаагүй холхон зүгтах гэсэн хүсэл нь хэдхэн сарын дараа бүхнийг эхнээс нь эхлэх шийдвэрээр солигдсон юм. Хэдийгээр Steve Apple компьютерээс гарсан боловч түүний шинэ компьютер бүтээх мөрөөдөл хэвээр байв. Огцорсноо нэг их юм бодлогүй Jobs шууд шинэ концепт боловсруулах ажилдаа ханцуур шамлан оржээ. Дараагийн 5 жилд тэр Next Pixar гэсэн хоёр ч том компани байгуулжээ. Хожмоо Pixar нь дэлхийн хамгийн амжилттай анимашн студ болсон билээ. Тэр цоо шин микропроцессорын технологиг боловсруулалтын системд нэвтрүүлэхэд шийдэн Next хэмээх компьютерийг үйлдвэрлэж эхлэв. Тэр нь оюутан сурагчдад зориулагдсан байлаа. Jobs-ийн эрч хүчтэй цанг үнэлдэг зарим нэгэн Apple компьютерийн ажилтнууд түүнийг дагав. Гэхдээ шинэ бүсээ байгуулах явцад олж авсан хамгийн том амжилт нь хөрөнгө оруулагчдын хөрөнгө байв. Steve өөрөө л гэхэд үлгэр дуурайл болон хуваасаа $15,000 бүстэй оруулсан байна. Хэд хэдэн амжилттай цуврал гэрээ хийснээр Jobs бизнесийн ертөнцийг алмаруулж орхижээ. Үүний дотор Ferrotech хийсэн $20,000 гэрээ, Японы Canon корпорацийн $100,000 хөрөнгө оруулалт, хэдэн $10,000 оруулсан IBM-т хийсэн гэрээ зэрэг бас хөрөнгө оруулалтыг нэрлэж байна. Тэрээр мөн Stanford, Carnegie Mellon зэрэг нэр хүндтэй их сургуулиудын дэмжлэг туслалцааг авснаар санхүүгийн хүрээнийхэн дунд хүлээн зөвшөөрөгдөв. Үүнээс гадна Next-ийн ирээдүйн бүтээгдэхүүний $100,000 өртөгтэй сүлжээтэй гэрээ байгуулжээ. Энэ нүр их ажлыг бизнесмен Steve Jobs 3 жилийн дотор хийж гүйцэтгэсэн юм. Ингээд 1988 онд тэр Сан Франциско хотноо өөрийн шинэ компьютерийг олонд дэлгэн үзүүлжээ. Jobs хэдийгээр үлэмж зардал нүр их хөдөлмөр зарцуулсан ч гэлээ. Түүний шинэ ажлыг эхэндээ тун таарахын хүлэн ав. Борлуулалтын хэмжээ хүсэн хүлээж байсанд хүрсэнгүй. 1990 оны сүүл гэхэд Next компани бүр мөсн дампуурн гэж олон хэвлэл мэдээллийн хэрэгсэл бичиж байлаа. Гэтэл 1991 оны дунд үеэс илүү хүчтэй хурдтай компьютеруудын эрин гэсэн бөгөөд Jobs санаанд бүрэн идсэн өөрийн бүтээгдэхүүнийг гайхалтайгаар борлуулж эхлэв. Түүнчлэн бизнесмени хувийн амьдралд ч гэсэн тодорхой өөрчлөлтүүд гарсан байна. 1991 оны 3-р сарын 20-нд Yoast цэцэрлэгт хүрээлэнд Steve Jobs болон Stanford-ын оюутан бүсгүй Laura Powell-ийн хурим басан юм. Удалгүй охин Liza-г хараад мэдлжээ. Jobs-ийн шинэ компанийн ажилтнууд түүнийг Newsweek болон Business Week сэтгүүлийн тэргүүн нүрэнд залрахад хүргэв. Ажил хэргийн ертөнцид тэрээр ноён чип гэдэг нэрээр алдаршлаа. Инг сэтгүүл Jobs-т ажил хэрэгч хүн хэмээх хүндтэй цолыг олгов. Бизнесээ 20 настайдаа эхлүүлсэн Jobs 25-тайдаа $250,000 хөрөнгөтэй болсон байлаа. Харин 30 насндаа тэр бүх юмыг шинээр эхлүүлэн илүү хямжилтанд хүрсэн юм.
1993 онд Jobs үйл төрийн технологи Canon-д худалдсан бөгөөд бүх анхаарлаа програм хангамж зохион бүтээхэд анхаарах болсноор Bill Gates-ийн нэгэн өрсөлдөгч болсон юм. Тэр урдын адил өөртөө өөрийн хүч чадал бололцоо мэдрэмжтэй итгэн эрэл хийж ажиллаа үргэлжлүүлсээр байлаа. Jobs-ийн хилэг дуртай хизээч зах зээлийн мэрэгжилтнүүдийн үгийг бүр сонсоорой хэвээр байлаа. Стив Джобс үнэхээр анхдагч нь байлаа. Тэр маргаангүй зөв газраа зөв цагт өөрийн өвөрмөц бүтээгдэхүүнийг санал болгож чадсан юм. 1996 онд хямралд орсон Apple компани Next компанийг 429 сая ам.доллараар худалдаж авахаа мэдэгдэж, Джобсыг эргүүлэн авч чадсан юм. Ийхүү Стив Джобс дахин захирлуудын зөвлөлд орж, Apple-ийн хэрэг эрхлэх захирал болов. Jobs Apple дэргэн ирснээр iMac, iPod, iPhone зэрэг шинэ бүтээгдэхүүн гаргаж электрон барааны зах зээлд хаанчилж эхэлсэн юм. 2001 онд Apple анхны iPod тоглоулагчаа дэлхий дахин танилцуулжээ. Ганцхан жилийн дотор түүний худалдаа компани орлогын үндсэн их үүсвэр болов. 2006 онд сүлжээний мультимедиа плеер Apple TV худалдаанд гарав. 2007 онос эхлэн iPhone худалдаанд гарсан бол 2008 онд Jobs дэлхийн хамгийн нэмгэн ноутбук болох MacBook Air-ийг танилцуулжээ. Хэдийгээр бизнесийн талбарт гялалтсан амжилт үзүүлж байсан ч Стив Джобс эрүүл мэндийн хувьд томоохон асуудалтай тулгарсан юм. Анх 2004 оны ихэр нойр бүлчирхэн хорт хавдар тулсан нь ойлшлогджээ. Олон төрлийн эмчилгээ хийлгэж 2004 оны 7-р сард хавдраа ахуулах мессасл хийлгэж амжилттай болсон тухай зарлаж байлаа. Хавдар бүрэн эмчлэгдсэн гэж үзэж химийн болон туяаны эмчилгээгээ зогсолсон юм. Харин үүнээс 2 жилийн дараа түүний эрүүл мэндийн тухай таагүй мэдээлэл дахин тархаж хэдхэн жилийн нас үлдсэн тухай мэдээлж эхлэв. Удаа хугацааны турш эмчилгээ хийлгэсэн ч нааштай үр дүн гараагүй учраас 2009 онд элэг шилжүүлэн сулах мэс засалд оржээ. Үүнээс жил хагасын дараа буюу 2011 оны 1-р сарын 17-нд компаний ерөнхийлөгчийн албан тушаалаа хүлээлгэн өгч ерөнхий захирлын албан тушаал хашиж байв. Apple компанийн үүсгэн байгуулагч цахиурын хүндийн амьд домог Стив Джобс шинэ бүтээгдэхүүнээ үлгэдэн авсан өдрөө буюу 2011 оны 10-р сарын 5-нд 56 насндаа нойр бүлчирхэн хорт хавдрын улмаас харамсалтайгаар таалал төгссөн юм. Түүний анх үүсгэн байгуулсан Apple компани 2020 оны байдлаар 260 тэрбум доллараар үнэлэгдсэн бөгөөд дэлхийн топ 100 брендийн 1-дүгээрт бичигдчихэ. Бичлэг маань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. А мэдээж subscribe дарж амжаагүй юм бол яг одоо subscribe дараарай.